Та энэ ахаар. За, одоо ингээд би ажлын field дээр хэлэлцэх байна. Дараа 7 хоногт ажиллаад тэрний дараа 7 хоногоос ажлаас гарах байх. Монгол яваад тэгж ирчээд Сөүлд амьдрахаар шийдсэн. За, тэгээд энэ ажлыг би хичээлийн одоо өглөөний амралт дуусаад хичээл ороход ажиллаж эхэлсэн байхгүй. Тэгэхээр 3 сараас ахуулаад одоо 12 сар гэж нэлээд удаан ажиллаж байна гэсэн. За, би тэгээд угаасаа баристагийн нэмэлттэй болсон. 700. Тэгээд тэрүүгээрээ дамжуулаад орсон ч гэсэн яг манай эзэн гадаад хүн дуртай болохоор зүйлгээр одоо энд ингээд өмнө нь ажилласан нэг арбайтны одоо яасан байхгүй юу? Одоо нэг юу нэг солонгос энд 2 жилийн турш энд ажилласан байгаа юм. Тэгээд тэрний залгаа болж би энд ингээд ажиллахаар болсон. За, тэгээд ингээд миний ерөнхийдөө энэ байна. За, ерөнхийдөө бол кафед ажиллах юм хэцүү зүйл бол биш. Одоо баристагийн үнэмлэх авах юм бол энэ талаар мэдээлэл авахыг хүсвэл дахин би блог хийж болно да. Баристагийн үнэмлэхтэй бол одоо ямар ч газар, гадаадд руу ямар нэг газар очсон ч гэсэн яг кафед гоё ингээд гоё ажил хийж байгаа гоё шүү дээ. Одоо би ингэж боддог. Энэ бол миний ажлын field. Миний ажлын хэсэг байна. За, нэг ийм миний байна. За, ингээд энэ гарна, энэ гарна, энэ юм гарна. Энэ бол зарим. Энэ ингэж боддог. Энэ бол какао байна. А манайх бас дог боддог. Аа, за, энэ ийм солонгосын нэг дээр үеийн нэг snack гэж боддог. Энэ бол манай нэрийн дог гэдэг байгаа. Одоо ингээд цайны цаг биш болохоор нэг олон хүн болоод орж ирэхгүй. Цайны цагийн одоо хүмүүс хоолнд 12 цагаас ороод тэрний дараа бол бөөгнөрнө. Нэг бөөгнөрөөд тэгээд нэг ганц хоёр хүн орж гарч байгаад оройн хоол 6 цагт, 5 цагт ч юм уу болдог. 5 цагт болдог. А тэгсний дараа хүмүүс 6 цагт орж ирээд бас нэг бөөгнөрдөг. Тэгээд тэрний дараагийн хас манай одоо эмэгтэй захирал ирээд үргэлжлүүлээд ажилладаг байгаа. За, энэ хөөрхөн цаад бугын хавчууд дурсгал болоод авч. За, тэгээд манайх аймар олон юм ургамалтай. Олон ургамалтай. Энэ цонхныхоо энэ ч гэсэн жоохон харагддаг. Тэгээд жоохон хөдөө газар учраас дандаа хөгшин хүмүүс орж ирдэг. Аа. За, яг энэ хэсэг дээр бол юм гоё тэгэл юм яриа те. Хөгшин хүмүүс муухай юм яриад байх ба. За. За, би ингээд ажил дээр нэг юм байдаг. За, ингээд захирлыг байхгүй, хүн байхгүй үед энд сууж байгаад дуулдаг. За, би тийм хүн байна. Баярлалаа. За. Баяртай. А манай захирал болохоор гөлөгтэй байхгүй юу? Тэгээд одоо гөлөн цөв гинэ. Цөв гэж. Ганц үсэн тэвчэлтэй явж байгаа хүн байна. Намайг энэ кафед 7 хоног болгон ирэх болгонд ерөөсөө ганц үсэж тэвчиж байгаа. Аймар том болсон. Жижигхэн байсан чинь үсэж тэвчиж байгаа хүн гинэ. За, энэ шалгалтын 7 хоног болвол за. Зүгээр энэ 7 хоногийг бичиж авахгүй энэ оюутан насны энэ 7 хоног ч одоо олдохгүй 7 хоног шүү дээ. Ухаарлын 7 хоног гэж байгаа. За, одоо болохоор би тийш яваад найзтайгаа уулзна. Уух юм авч байна. Номын сан орж үзье. Би яг үнэндээ номын сан орох ямар ч тийм гоё номын сан орчихсон байна. Манай номын сан ийм. Ийм. А тэгээд доошо байна, дээшээ ч байна. Энэ ингээд тааш харах юм бол оюутнууд үүдэн рүү сууж байна. Бас нэг гоё том цонх мохтой байна. За, яахгүй. Энэ оюутнууд энийхээ номын сангийн би яваа бэлтжээ гэж. За, ямар ч. Oh my god. Вау, манай номын сангийн үзэсгэлэн карлтай. За, ийм гоё номын сантай. Доор газар засан байна. Вау, тэр хосууд бүр арман чиглэж штэ. За, тэгээд тэр арчи би өрөө. За, ер нь ингээд 4 5 хэдэн давхарт ажиллаа дээ. Гэнгүүтлээ явах юм бол энэс ингээд хэдэн давхрын хэдэн тоод суухаа өөртөө сонгоно. Тэгээд хэдүүлээ сонгоно энэс. Би 3 давхарт суух гэж бод. Энэ 7 хоног үнэхээр аймшигтай 7 хоног байдаг. Шалгалтын 7 хоног болохоор хүмүүсийн сэтгэл зүйн ер нь сургууль тэр чигээрээ идэвхждэг. Гэхдээ яг зөв байдлаараа жинхнээсээ сургууль гэдгийг мэдрүүлдэг. Тэгээд солонгосчууд шалгалтаас өөр юу ч бэлддэггүй. Энэ хэмжээний талбай дээр хэн ч байдаггүй. Ер нь хаа ч очсон хэн ч байхгүй. За, хүн байлаа гэж бодоход хүн хүн хичээлээ хийж эсвэл ганцаархнаа уйлж байхгүй юм. За, тэгээд би өнөөдөр хоёр шалгалт өгсөн. За, ямар өгсөн нь болсон. Тэгээд би сайн бахаа гэж найдаж байна. За. За, өрөөндөө очиод жоохон амарч байгаа. Харин үнэхээр их юм их юм ч өсөж сонсох зүгээр Монгол явах бодож байна. Гэсэн. Ядаж нэг юм гарыг ажиллах. Би маргааш шалгалт, нөгөөдөр шалгалттай. А тэгээд тэрний маргааш шалгалттай. Тэгээд ерөнхийдөө дуусч байгаа. Тэгээд би бол одоо найз дээр очих гэж байна, Монголын. Манай найз юу хийж байгаа дээр очиж харцгаая. Би найзтайгаа жоохон очиж байгаа. Тэгээ гараад ирсэн чинь байр юм хийх жаахан ирж байгаа. Чи юм юм За. Бас сургуулийн байгаа. Тэгээ ер нь бол гадаа хүүтрээд эхэлчихсэн. Энэ бол гарч байгаа. За, манай сургуулийн номын сан харах уу? Би бол номын санд аягүй дуртай. Манай сургуулийн номын сан дизайнераа солонгосын хэл дордог лээ. За, sorry, гарчиж. Идчихэд хажууд орлоо. А яг энэ гурван давхар бол шүү дээ. Оюутнууд шалгалт хийхийг хажуугаар бас за энэ ханаа олдог за юу. Тэгээд хамт хичээл хийх хүний ч юм эсвэл яг ингээ гоё царайлаг хүн хараад хичээл хийх бас гоё штэ. Тэнгүүт яг хамаг гоё дээрээ тавьж ирэнгүүтлээ энд суугаад бүгдээрээ хичээлээ хийнгээ одоо хүн хардаг. Одоо нөгөө нүд хийнэ гэдэг шиг. Жим дээр очиод нүд хийнэ гэдэг шиг номын сангийн нүд хийдэг. Нэг цагаас номын сан хаах хүртэл сууна гэнэ. За, ингээд босоод уулзч байдаг. Зүгээр ингээд хичээл хийж байдаг. Ингээд болж байна. Өглөө аймар хичээл. Ер нь бол Би бай. Зүгээр нойроо хүрэхгүйгээд жоохон орчноо солиод тэгээд хийх юм бол арай үр дүнтэй учраас хаа ч хамаагүй ингээд зогсоод эсвэл хоорондоо ярилцаад ч юм хичээл хийдэг. За, маргааш Монгол явах гээд. Тэгээ сая ажиллаад гарчаад найзтай жоохон бэлэг авсан. Шинэ жилийн бэлэг. Olive Young-оос нэг мис гурван будаг. Аа гарын тос. Тэгээд миний найз нэг хэмжлэн тиймэрхүү юм байна. Гэхдээ үн бэлэг сонгох жоохон хэцүү юм. Яг ямар ч байсан зүгээр итгэж авчлаа. Олон зүйлээ. Тэр үн аягүй хөөрхөн. Яагаад ч байгаа юм. Би ингээ картандаа мөнгө ихтэй явж байгаа байхгүй. Тэгсэн чинь банк руу орох гэсэн чинь бүр аймар харагдчихна. Та хэдэд одоо харуулъя за юу. Йоо. Ямар аймар харагдсан юм бэ. Үгүй. Үгүй. Түгжээд шүү дээ. Beautiful. Йоо, би сая яг өглөө онгоцныхоо автобусаас хоцрох гэж байна. Зорчигч танд хамгийн ойр байрлах аварга гарч таны ойн байж болохыг сануулъя. This aircraft has 8 emergency exits. Салгалаад байгаа юм. Кофе явах уу эсвэл догтлоо нөө. Хүүе, хүүшээ энэ одоо юу юм бэ? Йоо, ямар гала юм бэ? Йоо. Энэ минь одоо юу юм бэ андаа? Ээ. 3 жилийн дараа. 3 жил боллоо шүү дээ. Йоо. За, дахиад нэг дэврээ. Гүнж гэж ойлгох. Оо. Энэ надад чинь 35 минут барь зогслоо. Яа, ямар хөөрхөн юм бэ? За. Миний тав намайг огтж байна. Юу вэ? Юу сурсан юм шиг. Аа, харин нэг хэл ам хөгжсөн нэг гай байна. Аа. За, тэрийг дараа яриа.